За миний чихэнд хэлчих. Хөл бөмбөгийн бүрэн өвчтэй болох. Юу? Цэцэрлэгтээ явах уу? Явахгүй. Нэг хүний хүслийг биелүүлэн заяа. За би өөр хав. Ах нь юм бэ юу? Цагтаа ах юм гоё юм байна. Хүний хүсэл биелүүлээд. Эмээгийн хүслийг биелүүлэх үү? За яах вэ? Харин тийм байна. Баярлалаа. Өнөөдрийн дугаар дээр Blue Moon Sports хамтарч ажиллана. За тэгээд хамгийн гоё нь юу вэ гэхээр хэн нэгэн хүүхэд надаас пүүз хүсэх юм бол би авч өгч чадна гэсэн үг. Хэдийг ч авч өгч чадна. За хаагаараа ороод ирсэн юм уу? Чамаа хин гээд яагаад дөө? Тэнгис. Чиний яг хүсэж явдаг зүйл чи юу вэ? За миний чихэнд хэлчих. Хэлчих. 10к. 10к 10к-гаар юу өгч юм бэ дөө? Юм авъя. Юу авах вэ? Ундаа. 10к гэж өгье заяа. Ямар хоббитой вэ? Хобби байгаа яагаад дөө? Бага. Хөл бөмбөг. Хөл бөмбөг тоглоо хэр удаж байгаа? Нэг жил. Хөл бөмбөг тоглоход хамгийн чухал зүйл юу байд юм бэ ер нь? Үний гол хийх. Хөл бөмбөг тоглоход чамд хослол ер нь гутлаа байгаа юу? Байхгүй мó. Чам хөл бөмбөгийн бөмбөг байгаа мó? Бага. Хөл бөмбөг тоглоход ер нь яг хувцсны үед хамгийн хэрэгтэй юм нь юу вэ? Шорт бодолк. Чи тийм шорт бодолтой болъё гэж хүсэж байсан уу? За тэгээ би шорт бодолкон дээр чи 10к гэж нэмээд өгье. Чи шорт бодолкоо өмсөөд 10к-гаар ундаага уугаад хөл бөмбөгөө тоглохоор мэдөө. За сонго. Ямар шорт бодолк явах вэ? Гадааг тоглох юм чи хар зүгээр юм уу? На наатах ах уу? Ходоолт хар улаан өнгө хоёр зогсож ш. Энийг өмсөөд үзэх үү? Йоо, шипиш мэдөө. Гоё юм байна уу? Амжилт солио те хоёлаа. Тийм үү чи юу н өөрийгөө хэр сайн гэж боддог вэ? Дундал. Яг найзуудаараа хідүүлээ нийлж хөл бөмбөг тоглох уу? Ихтэл 6. Хөл бөмбөгийн амар гоё талбайд нь яг тоглож үзсэн үү? Үзег. Тийм үү. Тэг чи одоо ийм гоё ээжтэй хэлж байгаа сургалтанд яваараа мэдүү. За. Хамгийн анх яг надтай уулзаад 10 өндөр хүссэн за тэрий чи өгье заяа. Баярлалаа. Хөл бөмбөгөөрөө за амжилт үзүүлэх үзүүлэхгүй нь хамаагүй заяа. Хамгийн гол нь яг энэ хоббигоо л хайж болохгүй сайн хөгжүүлээрэй. За бөмбөг байгаа гэжтэй. Бага. Эндээс бөмбөг авах юм уу? Авахгүй. Ийм мундаг байж. Blue Money Sports-аас гараа явж байна. Гоё яана. Сайн уу? Сайн уу анаа? Сайн сайн байна уу? Би ийм нэг видео хийдэг хүн байхгүй юу? Тийм. Тэгээ би энэ хүүхдийн хүслийг биелүүлж болохгүй гэж танаас авах гад. Төхөө. Сайн уу агаан дөө? Юу авмаар байна? Чихэр дэлэн. Ундаа. Нэг үнийхээ хүслийг биелүүлээ чихэр ундаа авч өгье. Эмээгийн хүслийг биелүүлэх үү? За яах вэ? Юу гэж байгаа юм бэ эмээ? За Цаа ингээд одоо ингээд ач юм уу зээ юм уу? Манай зээ. Таны нэг хүслийг биелүүлье. За одоо би юу хүсэх вэ? Анаа ингээд хөө би нөгөө нэг манай энэ нөгөө нэг дугаар дээрээс нөгөө юу Blue Money Sports-ийн хамтарч ажиллаж байгаа байхгүй юу. Тэгээ би танд хөлдчийн эвтэйх амар гоё пүүз гоё бэлгэлж болох уу? Болно бол. Тэхүү за явъя. Гэтэ ер нь яг хаа анаа юу таны яг хүсэл яг юу байд юм бэ? Би юу хүүхдүүд жоохон амар тайван өвчин зовлонгүй байгаасаа л гэж боддог шүү дээ. Би чинь таван ач зээтэй. Аа. Тий, тэгээл хүүхдүүдээ аль ажил төрөл хийх гэж байгаад нь ажил төрлийг хийхэд нь тусд юм болол хүүхдүүдээ ээлжээр хардаг ч юм уу. Энэ нөгөө цэцэрлэг нь амарцсан одоо харж байгаа байхгүй юу? Угийн нөгөө нэг имэнэр чаг ээж хүмүүс чи ер нь тэгэл өөрийгөө бодохгүй хүүхдүүдээ л их бодох юм да. Та хүүхдүүдээ бодож би таныг бодъё заяа. Хөнгөн айгуу гой гутал авч өгмөр байгаа байхгүй юу? Яг хоо энэ өөрөө миний хүсэл байхгүй юу? Таны гоё юм хөнгөн гой гуталтай болчихсон гэсэн яг миний хүсэл юм шиг байгаа юм. Тэгэл санагдлаа. Манай Blue Moon Sports-ын нөгөө худалдааны зөвлөх энэ залуу байгаа юм. Тэгэхээр танд яг аль нь зөвлөх пүүз пүүз чих өөр болчих. Зарим нь өмсгөр нисэн 10 саяын ч пүүз нэгч минь. Намайг хүүхэд байхад нөгөө намайг 10 төгсөө хашаа явж байхад нэг монголчууд гутлын үйл дээр пүүц хийдэг байсан. 96,110 хийдэг, 96 төгрөг, 110 төгрөг гэл тийм чэ өсөхтэй тийм хөөрхөн пүүц хийдэг байсан шүү дээ монголчууд ч. Зөөлхөн жоохон бараанд өнгөтэй одоо ингээл хүүхдүүдийн чинь бороо шороонд ч болсон аваал гарна нөгөө сэрүүн байхад ч авч явна. Тэгэхээр нэг цайврын болохоор эн чинь нэг гიშгэл байхгүй болгоо ш. Энэ миний Та өндөр болох нэ. Би дээр үед нь дээр үед гин хэдэн жилийн өмнө ийм пүүз өмсдөг байсан. Air Max гэдэг нэг эн чинь нэг модонд орж исэн шүү дээ дээрх үед те. Энэ ямар гоё юм бэ нэгтэй. Энийг авъя гэлээ. Тэхөө хаа 400 мянган биш та тоглосон юм тоглосон тоглосон тоглосон. Зүгээр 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 анаа. Юу одоо таны энэ хүүхэд хамгийн нэргүү мөртлөө хамгийн хэцүү ажил чи хүүхэд харах штэ. За. Юу татгаачд бараг 400 сая ажил хийж байгаа хүн юу хүн байх вэ? Энийг 37 ярьсан маш. Энэ өстө Амар амар хурдан сонголоо. Харин тийм байна. Баярлалаа. Зүгээрээ анаа. Нэгүү ер нь гоё малгаанд айгу дуртай юу? Ямар гоё малгай өмссөн. Малгай өмсдөг. Энэ малгай ерөөсө тайлахгүй шүү дээ. Тийм үү? Эндээс гоё дүүн малгай авчих уу? Малгай авах юм уу? Гоё малгай. Гоё малгай авах болох юм нөхөө. За тэгээ эмээ нь хамт сонгоо. Дөрөв настай хүүхдэл малгай юм байна. Үу энэ хараа. Ямар инээдтэй. Гоё юм байна уу? За гоё юм байна. Өмсч үзье. Цэцэрлэгтээ явах уу? Явахгүй. Аа за. Үгүй, ямар Шууд иймэрхүү хариултыг бол айгүй хурдан өгдөг. За ийшээ хар та. Энийг авах уу? Тий. За, тэгээ тэгээ. За, байж. Нэг оймс өмсөлч бас. Нөгөө нэг яг нөгөө хөнгөн гутлан дээр өмсөх бас оймсууд нь бас нэг хөлөн дэгүй ихтэйхэн байдаг байхгүй юу? Арзмаар байна уу? Арзмаар мөн баха. Би 37 л өмсдөг юм уг нь. Энэ яг таарах юм байна. Янз энэ үү? Янз янз. За, okay. Тэгвэл би яаж ч нэг яг энэ пүүзэн дээр өмсөх нэг дүү нэг оймс хэлчих. Оо за. Та энэ оймсыг өмсөж. 6 сайн ч өндөр болчлоо шүү дээ. Тийм үү? Тийш, та одоо гүүхэн. Та өглөөдөө ер нь алхаж малхаж гүйж гин үү? Үгүй ээ, эднэрийг харж суусаар ээж аав нь өглөө эрт явчихдаг юм. Одоо эмээ ээж нарын хамгийн одоо том зорилго бол илүү урт удаан амьдарч урт наслах шүү дээ. Харин тийм. Одоо 60 хүрж ээ, тэгээд нэг за 70 10 15 жил байгаа ах гэж бодоод байгаа шүү дээ. Өглөөдөө алхаад байвал байна шүү дээ. Нэ. Байна тий. Энэ ихтэй танд багтаад байгаа юм шүү. Нэг арзмаар дээшээ үзэлтэй байна. Энэ хуруучин тулцсан биш. Уг нь болж л байна да. Тэгэх юм уу? Тэхөө, тэгээ 38-ыг үзээ. Та энэ эрхэн уруу чи эндээс бүр намайг аваач гэдэг шүү дээ. Угаасаа эрхийн хурууны хумсан дээшээгийн юм сүрдгэр юм байна. Аа, зөв зөв. Яг нэг хөлөнд нь 38 өмсч үзье. За, Тэхөө. тэгээ да. За, яа, энэ 38 биз дээ. Энэ байна уу яг? За, тэгээ тэг. Тэгээд 37-аас арай бариад Нэг хайхтар юм байхгүй нэ тий. 39 үзэх юм уу? За, арай арай. Би чи залуудаа 10 төгсөхдөө 35 өмсдөг байсан. Ээ, янз. Зээгээ харж ам чи их алхах штэ. Доороос яд зөөлхөн байхгүй бол тийм ээ. За, баярлалаа. Зөндөө их баярлалаа. Зүгээрээ одоо таны баярлсан чинь надад бүр амар бүр 5 6 баярлсан болоод ирдэг штэ. Юу яасан сайхан юм бэ. Нөгөө буян буцахтаа бороо шиг асгарна Харин гэдэг чинь. Одоо бороо орж. Яа. Нэгүндээ ингээд гоё жимс авч өгнө. Чихэр ундаа авч өгөхгүй. Ямар жимсэнд дуртай нэгүнэ? Алим. Өөр ямар жимс авах вэ? Уланг жимс. За, өөр ямар жимс авах вэ? Orange. За, тэг. Orange. За, өөр ямар жимс авах вэ? Банана. Дахави. Жижигави. За, тэг. Болцсон. За, энийг бичүүлчихэ. Нөгөө хүүхдүүд чихэр ундаа муу болохоор агаан жимс авч өгч байгаа юм шиг. За ёо. За. Тэгээ эмээтэйгээ хувааж идээрэй за. Баярлаа. Нүдэ олсон шагнал гэдэг шиг саяны эмээг бол гоё зөөлхөн хуталтай бодох нь яг үндэ миний хүсэл байлаа. Тэгээ гоё. Би англихдээ өөрийнхөө хүслийг биелүүллээ. Янз юм байлаа. Одоо буцаа орцгоё. Аага хаан сарсан. Доош явж явах таарсан. Тийм үү. Чаа ингэж байна. Манд хоёр. Чамаг Төгс хоёр. Төгс баяраа. Үу, түр ах トゥ хоёр юм уу? Яагаад? Өө, төрсөн ах トゥ юм уу? Тэ. Чи ах нь юм байна. Тэ. Нэг хүний хүслийг биелүүлэн заяа. Тойр ярилцж хагаад хэний хүслийг биелүүлэх вэ? За, би өөр хүн хэлье. Ах нь юм байж юу? За, чи юу гэж бодож байна? Ахаа. Ахаа хүслийг биелүүлье. За, би чиний хүслийг биелүүлж өгье заяа. Яа, тэгэхээр чи хүнийг хүнд айгуу тусч хүүхд байгаа даа байхгүй ойлсноо. Тэрэг. Аль энэ үү? За. Чи өөрөөд үзтээ хэр харагдах нь харъя агаана. Оо, янз юм шүү. Ахаагаа гэсэн сэтгэлтэй болохоор агаа нь юм гоё. Чиний хүслийг чинь биелүүлээ цүнхэж авч өгч байгаа байхгүй юу? Аа, хоёлаа ахт чи хэлэхгүйгээр чи ахтаа юу авч өгмөр вэ? Пүүз. Пүүзөө. Төхөө, тэгвэл хоёлаа ахаагаа пүүзийг сонгочоод энэ цүнхэндээ хийчихье заяа, хэлэхгүйгээр. Төхөө, ах чи хэд өмсд юм бэ? 34 5. Чи бас сайн мэдх юм а, 34 тавта цагаан өнгөнд дуртай юм байна штэ тий. Тэгвэл хоёлаа аль нь зүгээр бол энэ минь зүгээр юм болов? Энэ үү? За, тэгээ энэний 34-ыг авчиад өгөл. Баярлалаа. Чи том болоод нэрээ ямар хүн болох юм бэ мэргэжил? Сагсчин болох. Ваа, тэгвэл одоо тэгэл энэ цөгөндөө юмаа хийгээл сагсаа тоглох нь ш тий. Би агаа нь ингээд юу төгс хоёрын хүслийг биелүүлж байгаа штэ. Тэгээ манай юу төгс хоёрынх нь хүсэл яг ахтаа нэг пүүз авч өгөх гэнэ. Тэгээ чамд гоё пүүз сонгосон заяа. За. Харах уу чи? За. За, харуулчих. Энэ болж байна уу? Би ийм пүүз өмсөхгүй шүү дээ. Аа. Өмсөхгүй шүү дээ. Яагаад ийм пүүз өмсдөггүй юм? Нөгөө амар хамархан халтар болгочтой. Аа, тийм үү. Чи тэгвэл ямар пүүз өмсмөр байгаа юм? За, чи тэгвэл сонгочих бас. За. Тэгээ бүх пүүзээ сонгочоод ир. Чи ийдсэн гаа. Хүслийг чинь биелүүлж чадах голоод байгаа. Би угаасаа амар хамархан халтар болгочтой. Тийм үү. Тэгээ энийг өнөөдөр угаахал өнөөдөр өмсөл юм бол. За, ах чи ийм пүүз сонгосон. Нөгөө цагаан пүүз өмсгөр ёо Air Jordan мордон гэсэн. Энэ ямар гоё юм те. Хажуу тал мадна. Оо, эн чи бүр ингэ шууд үүддэггүй юм биш үү? Оо, юмс хэлбэр болчихшаараа. Чи мэдсэн үү? Аль цөөхөн гоё санагдаад байна. Тийм байна уу? Тийм. За, тэгээ чи гоё байна те. Одоо дүү нь яг чамааг одоо чиний хүслийг биелүүлээ гэсэн чи ахынх нь пүүзсэн чи чи энэ пүүзийг авмаар байна уу? Яасан ч Чиний арзмаар эдэн. 33. За, энэ 33 нь байна өхөө. За, өстой гоё юм болсон. За, маа баяр хүргэе. Баярлаа. Чи ингээ ахыгаа хайрлсан чи хайр чи буцаагаад ах чинь чамааг хайрлаа, пүүзээ өгчлээ шүү. Гоё юу? Гоё. Өмсч. Харъя. Энэ ихтэй гоё цүнх байна те. Би өөрөө цүнх авахар бол энийг л авах байсан юм. Вау, ашгүй ашгүй. Аль аль нь гоё сэтгэл ханамжтай болцсон уу? Аха. За, ашгүй ашгүй. Би ч гэсэн баярлчлаа бүр. Яг уу, арзмаар яаж вэ? Таарч. Оймс авчт юм уу? Наа, юм шин таарах уу? Арай л том. Зөвмсөд үзтээ том гэж гайгүй орчих واخа. Оо яг л орж штэ чи чи нэгт ямар гоё пүүз вэ? За мэ. Одоо та хоёр яачих юм? Гэлүү гарна. За за пүүзээ өмсөө явчихгүй те. Чи болохгүй бол дүүгээ юм гоё пүүзтэй гэж өөрөө явчих. За юу гэж штэ. Ах ах тэгэн л те. Йоо. Зөгчин те. Энэ пүүз нь таалагдсан уу? Таалагдсан. Гэтэ энэ нэг араа нэг гоё юм байна заяа. Дүүгийн сонгосон цүнх нь ахт нь таалагдаад ахын сонгосон пүүз нь дүүд нь гоё таалагдаад байгаа байхгүй. Чи том болоод нэрээ ямар хүн болох юм? Волейболч юм бол. Вау, хүслэн биелсэн үү? Пэс. Найз нартай ангийнхандаа андаад үзэн штэ чамааг одоо. Өө манай мант хоёр байж тэгэл. Ер нь цагтаа ах ер нь гоё юм байна. Хүний хүсэл биелүүлээд нэг хүүхдүүдийг нь биелүүлэл явж идэв. Тэр нь үзээд байдаг болохоор энэ нь гоё идэг. Тэгээд өөртөө тааруул ер нь пүүз ахыг ер нь өсөж ийсэн. Тэгээд цүнх олчлоо. Манай хоёр дээр гоё мундаг волейболчин болоорой, мундаг сагсчин болоорой. За ёо. За ингээ бид бүхний маань өнөөдөр хийсэн дугаар маань өндөрлөж байна. За тэгээ энэхүү дугаар дээр Blue Money Sports цог маань хамтарч ажиллаа. За тэгээд эцэст нь хэлэхэд та ямар нэгэн юмыг чин сэтгэлээсээ хүсэх юм бол энэхүү үсэл чинь биелнэ. Эсвэл англи цогтой биелүүлж өгөх болно. Өс.